Өглөөний мэнд би Кажуу компани захирал Батанбэрл байна. Өөрийнхөө амьдралыг дэвшүүлэхсэн зорилготой анх солонгос руу зорсоо байна. Солонгосд очиод арьсан бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг үйлдвэрт одоо тасралтгүйгээр 13 жил ажиллаад эндээсээ сурсан мэдсэн одоо бүх зүйлээ яагаад Монголд хийж болохгүй гэж санаа авсан юм байна. Бэрхшээл маш их байсан. Энэ бэрхшээлийг цаана гарахын тулд өөрөө зорилготой тэмцсэн байна. Дэмий юм маш их хөрөнгө үрдтэй гэж бодгцсан үе над зөндөө байсан л. Өнөөдөр борлуулж чадахгүйсэн гэсэн маргааш борлогдох байх гэсэн тийм итгэлтэй, өөртөө итгэлтэй ажил мэргэжилдэ үнэнч байсны үрдүү юм уу гэж боддог шүү дээ. Тууштай байна гэдэг чинь өнөөдөр хүн зүгээр жирийн ажилчин байж болно, маргааш цехийн дарга байж болно, нөгөөдөр та захирал байж болно. Ингиж өсөж дэвжиж хөгжих ёстой шүү залууч.